Нүүрний унжилтны талаар ингээд жоохон илүү ихийг ярмаар байдаг юм аа. Тэг ингээд рeel болохоор богинохон болохоор ерөөсөөр ордгүй, багтдаггүй. За ингээд хэсэг тэр видео оруулъя. Тэг төвчээртэй үзэх нэг нь үзээ. Хэрэгтэй юм аа авах нь авнэз. Нэгдүгээрт нь утас хийлэх гэсэн юм аа. Утас хаана сайн хийж гинэ? Ямар утас сайн бэ гэдэг айгүйх асуудаг. За одоо бол утас хийлгээд хэрэггүй. Утас нөө. Яагаад вэ гэхээр за мэдээж та өөрөө шийтгэл асуудал л та. Гэхдээ яг утас суулгаж үзсэн хүний хувьд хийлгээд үзсэн хүмүүсийг харсны хувьд бол хэлэхэд маш их өвдөлттэйгээр хийлэгдэг. За тэр үедээ маш их өвдөлт зовлон мэдрэнэ. За теннис гадна хэр үр дүнтэй вэ? За хэдэн хоног бол нүүр чинь ингээд татгалт нь өвдөн, маш их өвдөн, инээж чадахгүй хавдан нүүр чинь ийм хавдан. За ингээд хэсэг яваад нэг сарын дараагаас гайгүй болоод нэг нүүр айтайхан дэшээ болцсон юм уу да гэхээр харагддгийг. За тэгээ энэ нь угаасаа 6 сарын хугацаатай. 6 сар дуслаа арчин буцаад унжлаа тийм үү. За унжсан зарим хүний нүр ямар болсон байдаг вэ гэхээр ингээд утасны шугамаар махан тасарсан ч юм уу те. За ер нь бол утас нэлээд хүний арсыг гэмтээдэг байхгүй. За тэрийг мэдээ сайн хийсэн үү муу хийсэн үгээс их шалтгаална гэсэн. Утас болоод ерөнхийдөө бол хэрэггүй. Утасны оронд ямар тариа тариулах вэ гэдэг юм бол одоо нэлээд унжицсан гэдэг чинь ерөнхийдөө бол булчин суларсан гэсэн үг шүү дээ. Дээрээс нь нэмэх нь бидний ингээд булчин суларчаар энд байгаа өөхөө дийлэхгүй байгаа гэсэн үг байхгүй. Тэгээ ингээд энэ дээр өснө ингэн. За тэгэхээр хэлбэржүүлэх тарилгууд одоо за яг би Монголд ямар тарианууд байдгийг бол яг мэдэхгүй болохоор хэлж мэдэхгүй л байна л та. Энд болохоор Юнгак чуса гэдэг хэлбэржүүлэх тарилга маань болохоор энд байгаа хүнд байгаа өөхийг нь ерөнхийдөө хайлуулад өгч нүүрний чинь аль хэсэг дээр тарихыг одоо эмч мэдээд одоо дүүрэнд чинь аль хэсэг дээр хэдэн граммаар тарихыг шийдвэрч өгөөд. За тэгэнгүүт яадаг вэ гэхээр явандаа хал өнөөдөр шүхгээ хайлахгүй шүү дээ тийм үү. Тэгэхээр хэр их өөхтэй вэ? Хэрэг таны нүрэнд бүр айгүй том өөхтэй бол энэ арай үйлчлэхгүй. Баг зэрэг хэлбэржүүлэх чад унжилтаа засгаж байгаа гэвэл өөхийг хайлуулах тэр хэлбэржүүлэх тариг тариулангуудлаа хэрэгтэй хэсгүүдэд чинь за жишээлбэл энэ чихний ард тийм үү. Энэ хэсэгт унжаад одоо бульдог гэдэгтэй ийм үүссэн хүн бол ингээд ерөөхдөө энэ нэрүүний хэлбэр гарч ирээд чихний ард ботокс хийж болж юм. За энд одоо үрчгэр үүссэн. За дух доошоогоод зөв хүнжсэн болвол те цохыг ингээд ингийн тулд энд нь ботокс хийдэг. За энэ хуух руугаа хийждэг. Гэх мэтлээ хэлбэржүүлэх тарилгыг сетер нь тариулах юм бол утас хэлэхнээс илүү үр дүн өгдөг байгаа шүү. За тэгээ энэ тарилга болохоор 6 сарын хүчинтэй. Бас 6 сарын хугацаанд барина. Ингээд нэгэн удаа хийлээ таны нүр байнга юм болно гэсэн бас биш учраас гоо сайхандаа анхаарал тавьж байгаа бол бас л цаг хугацаа мөнгө төгрөг шаардлагатай. Тэгэхээр 6 сар тутамд хийлгэж байгаа тарилгануудаа тариулаад явах нь маш зөв байх нь. Ингээд сүүлд нь арьс татах талаараа ярьж эхэлье. Арьс таталтыг болохоор насны ялгаа, насны хязгаар гэж бол байхгүй. Тэдэн настай хүн хийх ёстой, эдэн настай хүн ингэх ёстой гэсэн юм ерөөсөй байхгүй шүү дээ. Гоо сайхан хэр эрт анхаарна, хэр эрт арчлан тэр хэмжээгээр л таны арьс тэр залуу үеийнхаа тэр гайгүй байгаа, унжилт багтай байгаа удаан хугацаар авч хадгална гэсэн үг байхгүй юу? За тэгэхээр нүрийг яаж татдаг вэ? Бүтэн татан дундаа цаасна одоо мини таталт гэдэг байгаа тийм үү. За дээрэс нь энэ өсөн дундуур цусалтай таталт гэдэг иймэрхүү төрлүүдээр одоо нүрийг маань өргөж нүр өргөх хагалгаа хийдэг байх нэ. За ихэнхдээ монгол хүмүүст бол ер нь бол энэ өсний дундуур, өсний лайны урдуур ингэж зүсэлттэй хагалгаа их зохимжтой байдаг. Яагаад вэ гэд асуув тийм үү. Тэгэхээр монгол хүний дух өргөн байдаг. За ерөнхийдөө нүүр шанаа өндөртэй, томтой, тийм том нүртэй гэдэг учраас энэ арсыг чинь тайрж ингэжээж арс чинь одоо жижигэрдэг гэсэн үг байхгүй юу. За татал бас үр дүн хүрдэг гэсэн үг. Тэр хойноос эндээс татаад үзээ л та. Хэр үр дүн гарах уу? За эндээс татхад хэр үр дүн гарах уу гэд. Ийм ч өөрөө арсыг чи үзээд нүрийг чи хараа. За үрчгэр хэр унжилтайг нь хараад за өсөн дондор хийж болох хүмүүс байгаа. Жижиг нүртэй ч юм уу те маш бага унжилсан хүмүүс ч юм уу. Ингэж бол сорвгүйгээр идэгмээр байна гэвэл ингэж хийлгэж болно. Гэхдээ ерөнхийдөө ажиглаад байхад бол ихэнхдээ монгол хүмүүсийн бол урдуура төсөлттэй байдаг шүү. За энэ дээр сорив яах вэ гэдээ айж магадгүй тийм үү. Сорвтой бол ер нь болохгүй бол хагалгаа хийлгэсэн тухайн хүний одоо уугахгүй байдал, төвчээртэй байдал, арчаатай байдал маш их нөлөөлдөг юм аа. За эндээсээ доошоо унжилттай хүмүүс бол энэ нэг чихнийх урдуусаар бол татуулж үр дүн гарч ийн тийм үү. За эндээ унжилттай хүмүүс байгаа юм. Энд нь ингээд хонхроо өссөн, энд нь ингээд
гурвалжин үүсцэн ийшээгаа хагал. За ийм бол одоо дундуур хагалгаа хэлэгчж болж байна тийм үү дунд. Middle. Тэ ингэж хагалгаа хэлэж болж байна төсөлд. За ингээд ерөөсөө зөвхөн ингээд дардсан. За тэгээ нэлээд тухайн үрчийдсэн ч юм хүмүүс бол ялтчгүй ингээд бүтэн тойргоор бүтэн засалт татал гэсэн үг, бүтэн таталт хийлгэн гэсэн үг. За хүзүү болоод өөрөө үрчээсэн байх юм бол хоошоогоо нэлээд энэ төсөлтийг урагшин хойш нь ингээд татчихэж энэ арьс чи ингээд дэше татагтаад ингээд оёгддаг байх нэ. Ингээд татагддаг байх. За нүрээ татуулахаар юу юунд үр дүнтэй, юу юунд сайн юм бэ? Яагаад одоо би болоод ерөөсөө нүрээ шууд татуул гэж хэлдэг 40-с дээш настай юм бол одоо юугаа арьсыг хайрладаг юм. Юу энэ мухалцсан арьсыг чинь хайрлаад одоо 50 хүрийг хүлээгээд байдаг юм тийм ээ. Тэгэхээр мэдээж тийм үү энэ унжилт шийдэгдэн тодорхой. Дээрээс нь чихний урд үүссэн байгаа үрчлээ хойшоо татагдаад тэнийгээ далгуулчих. За ингээд хүзүүгээд. За ингээд нүрээ татуулчихнаа. Нүрээ татуулсныхаа дараа маш их төвчээртэй байх хэрэгтэй гэдгийг хэлж өгье. Яагаад гэхээр хайчлаад оёдсон нүүр чинь тийм үү зүсээд тайрж аваад дотортлыг чинь ингээд юм булчингийн татаад гадна талаас нарийн татж байгаа ингээд сайхан оёдсон шүү дээ. Тэгэхээр маш их төвчээр хэрэгтэй. Эхний 7 хоног бол дээд зэгтээ тултал нь хавднаа. Хавнд нь хөхөрдөг хүмүүс нь хөхөрнө. За дээрэс нь 14 хоноод ирэхээр овоо жоохон хавн буудаг. За түүнээс хойш дахиад төвчээр хэрэгтэй. Тэгэхээр яадаг вэ гэхээр 3-4 сарын хооронд нүр чи ингээ хатуу хүний арь шиг мод шиг байна. Эндээс ахуулаад ингээ зөөлрөн мэдээ орно. Нэлээд их цаг хугацааны дараа ерөнхийдөө бол энэ хэсэг чи ингээ энгийн хүнийх шиг зөөлрөөд мэдээ орж эхэлдэг гэж ойлгож болно. За яг хагалгааны үр дүн 6 сарын дараагаас эхэлж чиний нүүрний одоо хэлбэржилт за ингээд хавн буулаа нэг ингээ харсан чинь ямар сайхан болчихоо вэ гэх мэдрэмжинд 6 сараас эхэлж мэдэгдэн шүү. За ингээд өнөөдрийн нүүрний хэлбэржүүлэлт таталтын талаарх яриагаа өндөрлөе. Ингээд цувралаар дараа нь сорив яри, суулгалт яри, соролт яри тийм үү. За тэгээ дараа нь эмэгтэйчүүд яри, за тэгээ эрэгтэйчүүд яри ярьж болох бүх зүйлээр мэддэг юм а. Ярьж өгөх бодолтой байна. Дараагийнхаар уулзлаа. Баярлалаа.